Баяртай хүлээж авч байна. За, хичээл бол манай сургуулийн нийслэлийн хоёр янзаар явж байгаа. Та нарт мэдж байгаа нэг нь бол төсвийн сургалт, төслийн сургалт гэж байгаа. Өөрөөр бүхэлд нь бол манаас манай хорооноос санхүүжүүлж байгаа сургалт. За, нөгөөх нь бол бас сум юу аймаг орнуудын уулзаатаагаар өөрийн одоо тэдгээр байгууллагын хөрөнгөөр явж байгаа юм шиг. За, энэ удаагийнх бол төслийн сургалт нь одоо хороноос зохион байгуулж байгаа юм сургалт байж байгаа. Энэ агуулгаараа бол одоо та нарт одоо байрлуулна, үнэгүй байрлуулах нь байна, үнэгүй хооллох нь байна, бас үнэгүй хичээл заах нь байна. Тэгээд бас замын зам өгнө. Тэгээд та нартаас бол одоо юу бол санхүү талаас нь бол юм байна. За, тэр нь бол гол зүйлээс гадна, за, бид бол одоо сургалтыг та нарын сонирхол нийцсэн, та нарт хэрэг болохоор одоо зохион байгуулалт асуудал өөрийг үүсгэж байна. За, манай одоо сургалтын чиглэл бол ерөнхийдөө юун чиглэх вэ гэхээр орчин үеийн одоо үйлдэлийг, өмнө сангийн салбар үүс бий болж байгаа орчин үеийн одоо мэдлэг, ялангуяа одоо электрон зүйл, автоматжуулалтын тухай асуудал хүү ороод ирж байгаа. Яагаад гэвэл одоо бид